За бид бүгд шудраг ёс энэ танхимаас эхлэх хэрэгтэй гэж бүгд ярьдаг ч үнэн хэрэгтэй. Шудраг ёс ард түмний нүдэн дээр энэ танхимд устж өгөө болж лох муухай жишгийг та бүхэн тогтоох гэж байна. Та бид Монгол улсынхаа бүрэн эрхт байдлын баталгааг хангаж, үндэснийхээ язгуур ашгийг хамгаалж, Монгол хүний сайн сайхан амьдралын төлөө хоёргүй сэтгэлээр ажиллах үндсэн үүргээ омортож, хууль тогтоох бүрэн эрхээ буруугаар ашиглаж, хит олонх байгаадаа аархаж, хуулийг гажуудуулж байгаад гүнээ харамсаж байна. Хуулийг завхруулж, өөрийн намын хэсэг бүлгийн бүр цаашлаад хэлэх юм бол хэн нэгний эрх ашигт нийцүүлэхийн тулд үндсэн хуулийн цэцгийг хүртэл татан оруулж байгаа нь өнөөдрийн энд хилцэгдэж байгаа үйл явдлуудаар гэрчлэгдэж байна. За энэ мэт олон үйлдэлтэй Монгол төрийн нэр хүндийг олон улсаар шившгэлсэн од уяр гэгчээр дамжуулан гүйцэтгэж байгааг Монголын ард түмэн хараад сонсоод мэдрээ сууж байна. За ингэж удаа Монголын ард түмний эсрэг мөн үндсэн хуулийн цэцгийн нэр хүндийг олон улсад унагсан од уяр гэдэг этгээдийн тухай бид бүгдээрээ мэдж байгаа. 2019 онд Солонгос улсад зорчиж байхдаа эмэгтэй хүнд бэлгийн дарамт үзүүлсэн хэрэгээр Солонгос улсад саатуулагдаж гин бурууга хүлээж торгуул хүлээгээд ирсэн энэ хүн Монгол улсын цэцгийг шийдвэрийг ахлаад ингээд сууж байгаа нь зөв шийдвэр юм уу? Ёс зүйн хувьд энд байж болох асуудал уу? Тэгвэл ардчилсан намын бүлгийн гишүүд бид 2021 оны 4 сарын 8-нд од баярыг улсын их хурлаас эргүүлэн татах энэ үндслийг бол улсын их хурлын дараахт өргөн бариад цаг товлсон байгаа. Энэ цаг маань одоо хүртэл бидэнд хариу өгөөгүй байгааг бол ард түмэндөө хэлхэн зүйтэй авах гэж би бодож байна. За бид ямар үндслээр одоо энэ хариуцлага тооцох ёстой гэж үзэж байгаа юм бэ гэхээр энд Монгол улсын үндсэн хуулийн 5 дугаар бүлгийн 65 дугаар зүйлийн 4 дахь хэсэгт үндсэн хуулийн цэцгийн дарга гишүүн хууль зөрчил анх илгээсэн байгууллагын саналыг үндэслэн улсын их хурл эгүүлэн татаж болно гэж заасны дагуу ардчилсан намын бүлгийн гишүүд шаардлага өгсөн юм а. Энэ цэцгийн өнөөдрийн гарчаад бидний хэлцээд байгаа дүгнэлт чинь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт анх одоо бид нар хийнэ гэж ардын нам, ардчилсан нам хамтарсан ажлын хэсэг байгуулж ерөнхийлөгч маань ахалсан одоо ийм ажлын хэсэг байгуулад ажиллаж ирсэн. Анх оруулж ирсэн төслөөрөө өнөөдрийн маргаан дагуулад байгаа энэ ерөнхийлөгчтэй холбоотой энэ зүйл заалтын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хэрэгжилтийг 2025 оноос эхэлж хэрэгжинэ гэж оруулж ирсэн байсан. Ингэж ажиллаж явж байсан. Ойлголцож. 2019 оны ээлжид тус чуулганы төрийн байгуулалтын байнгын хорооны 9-р сарын 7-ны өдрийн Бямбгаргийн хуралдааны тэмдэглэл байгаа. Манай ардчилсан намын гишүүд энийг авч уншаарай. Энэ дээр Бямзогтор хуралдаан ахлаад миний бие асуусан байдгийн. Ерөнхийлөгчийн хамгийн газраас асуусан юм уу? Энэ хуулийнх нь хугацааны өөрчлөлт 2005 он, 2021 он гэдэг энэ өөрчлөлтийг 20 он гэдэг. За ингэхэд бол Бямд тухайн үеийн төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Бямзогтор ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Зээ инх бол даргаыг дуудаж ирүүлье. Энэ талаар албан ёсны байр суурийг нь сонсъё гэд энэ тэмдэглэл дээр Зандаа хүүгийн инх бол дарга бол 25 оныг 21 он болгохыг бол дэмжиж байна. Ингэж явах нь зөвөө гэсэн энэ бол албан ёсны ерөнхийлөгчийн хамгийн газрын байр суурь гэсэн байр суурийг гаргаад протокол тэмдэглэл дээр ингээ үлдсэн байгаамаа. Тийм учраас энэ бол нэг айхтар одоо Монгол ардын нам хүч хэрэглэж нэг талаасаа ингэж шийдсэн асуудал ерөөсөө биш бөгөөд ерөнхийлөгчийн хамгийн газрын зарчмын байр суурийн саналаар энэ өөрчлөлт ороод явсан шүү хуулийн хугацаанд. Энэ үндсэн хуулийн өөрчлөлт ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль маань ерөөсөө алдаа ингээд ийм буруу байна. Сая одоо буруутнаа яриад тэр буруутаа энэ буруутаа гэж ингээд хэллээ. За энэ яг нэг хэрэг. Та нар яг нөгөө зарчмаа бас ярих хэрэгтэй байхгүй юу? Нэг намын дарангуул байх ёсгүй. Нэг хүний дарангуул байх ёсгүй гэд. Энэ зүйлээ ярьж энэ юм ярихын оронд шал өөр юм яриад их юм. Тэгэхээр одоо энэ
сонгуулийн хуулиа хэрэгжүүлээд өмнө дэвшсэн ерөнхийлөгч бол ард түмнөөсөө гарцсан байсан. Эргээд ард түмнээрээ дүн тавиулах хэрэгтэй. Өмнөх хүмүүс нь тийм хэрэгтэй байсан. Энэ эрхийг хадгалж үлдэх ёстой. Энэ бол 62 65 та нарын үүрэг байсан байхгүй юу? Энийг та нар одоо тэр тоглоомын намаа ашиглаад тоглоомынхаа хүмүүсийг одоо утсан үхэлтэйнүүдэд ашиглаад ийм дүгнэлт гаргаж байгаа нь энэ нь одоо цаашаа явсаар байгаад эргээд Монголын нийгэмд Монголын хөрш шороон дээр буухтаа ард түмний цус хасгаснаар шийдэгдэхгүй. Ингэж болохгүй шүү. Энэ дээр одоо гатуу анхааруулъя та нар. За тэгээд хоёр үндсэн хуулийн цэцгийн гишүүн эсэргүүцэл үчсэн байлээ. Тэгээ энэ дүгнэлт маань бас нэлээ эргэлзээ дагуулж байна. Хэрвээ үндсэн хуулийн зэц шүүх юм бол тэнд оролцсон хүмүүс, тэнд байгаа хүмүүс эсэргүүцэл бичих ёсгүй.